Анхны би нэг судалгаа харсан юм аа. Тэгсэн чинь Монголд бүр ингээд үндэсний аюулгүй байдалд халдах хэмжээний хүмүүс ингээд донтолттой байдаг гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр гайгүй зөө, ингээд сахарын хэрэглээ гэсэн чинь бүр архинаас хоёр дахин ихэхсэн бүр. Йоо, би бүр ямар азар сахар чинь ингээд архи шиг хүн амьтан тасрааж масраагаад бүр ингээд хэцүү болгочдгүй тий. Тэгдэг байсан бол аль хэдийн бүр юм сахартай өндөө үүсч мүсч тий. Гудамжинд нэг ах ирсэн, ахдаа ганц чупа чупас аваад өгч. Ах нь нутаг руугаа явах гэсэн юм аа гэж яахтай баг. Харин тийм тий. Чи ямар төрлийн чихэр иддэг чи аа ер нь хатуу юм шулуухан даа гэж. Чихэр олж идэхгүй шүү гэж яахтай. Тэр нь цэвэрхэн байдаг юм аа гэж байна. Өглөө аймар хэцүү болчих чартаж. Яа, шүд өвдөд өчигдөр яг сүүлийн торт илүүдчихжээ. Дивтэд орч яаж чи гэж. Нэг шараа тайлаад нэг кола очих гэж. Танай тэр Болдоо чинь угаасаа bubble tea чинь штэ гэж яах гэдэг. Тэгэж аймар хэрэлдэж шээ. Тэгээ ингээ сахар муу өдрөнгүүд яг юм компаниуд нэг юм эсрэг маркетинг гаргаж байгаа хэ. Тэ. Сэвэр орч нэг юм сахаргүй чихэр гээ явчихсан. Би бүр юу вэ, нууд нь хоосон байгаа юм бах та. Сахаргүй чихэр гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэж бодоод байгаа маа. За тэгээд яхаа бага насаа бодсон чинь аймар юм гоё байсан юм шиг. Та хэд ер нь бүгд надтай адилхан бага настай байлгүй тэ гэж. Чи яг сүнс туулж исэн хүн байна уу? Байна өө, манай эгчийн найзууд. Аа. Гэтэ яг юм аймар мангар санагдаад байх. Ингээ лаан дээр зүүмөө тавьц те. Та ирсэн бол ямар нэг юм хөдөлгөж үзүүлнэ үү гэж мэгд. Сүнсийг зүгээр нэг одоо бодохоор арай доромжлоод исэн юм шиг санагдав. UB cab дуудаж байгаа юм шиг дуудах гэж шагалаа. Ирж үйлчилгээ үзүүлчихэд буцаж нөгөөх нь явах юм байна. Баярлалаа, та эд зүйлсээ хөдөлсөн эсэхийг шалгаарай гэж шахав. UB Ghost байлаа гэж шахав. Арай доромжлоо. Тэгээ бас ингээд юм зарим хүүхдийн дууны үгнүүд нь аймар сонин байсан юм санагдаад байхгүй надад. Нэг ийм дуу байдаг шүү дээ. Аавтайгаа адилхан гээд аавын найзууд гайхах юм энэ тэр гэ тэ. Чи яагаад гайхаад байгаа юм те? Чи аавын хүүхэд аавтайгаа адилхан л байгаа шүү дээ. Яагаад аавын найз тэрийг гайхаад байгаа тийм шүү дээ. Ямар ч юм гайхах юм байхгүй байхгүй. Яг хүн сэдэв. Би хөнгөн тэгэхдээ хүн сэдэв ярьдаг. Аа шээ. Аймар ноцтой. Тэгснээ би ингээд бас ингээд хятадуудыг аймар сонин ямар ч шалтгаангүй үзэн ядаж мадаад шүү дээ ингээд жигийн хужаа мужаа гэж дуу сонссон. Мууса хужаа нар. Тэгсэн мөртлөө миний цамцны брэнд нь Ямпин гэдэг брэнд гэж аймар үзэн яддаг.